хэрэггүй. Төмөр зам гэж ярих хэрэггүй. Бүгдийг нь өрөндөө өгөхгүй гараа өргөө сууж байгаа. Бид нар хинтэйч маргалдаад нэмэргүй. Өртөө нүүнэн. Тийм ээ, өртөөгөө жил болгон сангийн юм өрөө. Хоёр хоолойгоо орж жаргасан. Бааж да. Өрөө баталгаажуулаад зураа хийжсэн. Тийм учраас хүний дандаа сүудэр талыг ярьцгаадаг одоо бас жоохон татах хэрэгтэй. Тийм ээ? Тэр хүн өнөөдөр энэ сонгуулийн хөлөнд толгой байхгүй шүү дээ. А хоёр тэр хүн нам байгуулах, намаа сэргийх асуудал бас хүний эрхийн асуудал. Та дэмжиж байгаа бол дэмжихгүй бол болчилт үздэг. Ямар заавал очиод долгинод долоогоод гэж байгаа биш. Тэгэд энэ буруу юм аа, хит юм тууншрал. Хит тууншрал. За өнөөдөр ардын нам гэж ярих юм бол тэгж ярих юм бол үндсэн суурь нь Монгол ардын хүмсгэлд нам дээр шинжилэг нэрээ шинжилж гарсан нь нам шүү дээ. За зарлсан дараа энэ сонгуулийнхаа үйл рүү орё. Бидний нэгэн сонгуулийн үйл. Тэгэд би энийг дагуулад юу хэлэх гээд байна? Ерөөсөө хариуцлахгүй хүмүүс хариуцлагатай хууль гаргадгүй маа. Зүгээр л энэ факт л байхгүй. Хариуцлагагүй хүмүүс хэзээ ч хариуцлагатай хууль гаргахгүй. Тийм учраас дараачийн сонгуулиор найдвартайгаар бүгд найрамдах намаас нэр дэвсэн хингагч үсэн дэмж. Өнөөдөр энэ яриад байгаа маргаан ховжив хэрвэл бүгдийн шид дуусгана. Энэ утаа үнээр ядуутан. Бид нэг миллиард 200 сая хүн дижих гээгүү. Хятад үстэй. Хятадын төр засаг миллиард 200 сая хүнийг яаж өөдөнд татчихна энэ 20 жил? Тийм ээ, яаж өөдөнд татчихна? Бид 2.7 сая хүн амтаа 500 мянган өрх айлгийг яаж их зовоож байгаа вэ? Яаж их ядууруулж байгаа вэ? Яаж ажилгүй байлгаж байгаа вэ? Яаж аав нарын архинд оруулж байгаа? Би төрүүчийн сонгуулиар улсын их хурлд орон гутлаа би архины тухайн хувьд оруулсан. Энийг эсэргүүцэд аваачаад найруулж хагаад хориг тавилтсан. Өнөөдөр Галтмаагийн Батулга тийм ээ зам тээврийн яамны сайд би тэрийг маш их дэмжиж байгаа. Дахиад архины хувьд дахиад дэмжсэнгүй шүү дээ. Яагаад гэхээр аав нар нь архинд орчих юм бол ядуурл улам явна. Хүүхдүүд нь улам хоцрогдно. Тийм улсуудыг дарал дээрлэхэд амар байдгийн. Тийм учраас архинд уусах гэдэг чинь тэгэд ийм хариуцлагагүй улсууд энэ юм шийдэхгүй. Зүгээр л дараачийн сонгуулиар өгөө ямар ч хууль гаргасан Монголын ард түмэн саналаа өгөх учраас бүгд найрамдах саналаа өгчих юм бол бүгд найрамдах нам. Тэгэд бид энэ асуудал маргаа нэг шийдчих. Та сэрглээ сонгуулийн сурталчилгаа хийгээч. Үгүй сурталчилгаа биш. Би үнэхээр жинкнээсээ бүгд найрамдах нам дараачийн сонгуулиар гарна гэдгийг мэдчихэв. Луурдж булхаадгүй юм бол энэ ард түмэн үг. Компьютерийг сайн шалгалтаа. Тэгэхээр хууль бол түрүүнд ямар болсон байдлаар ярьсан. Тэгэхээр энд олон одоо жишээлбэл жижиг намууд эвсэл байгуулах түрүүнд хэлсэн. Эвсэл байгуулах маш хүнд нөхцөл. Тэгээд маш олон тийм хязгаарлалтууд байна. Тэр нь бол эвсэл байгуулах боломжгүй. Эвсэл арай гэдэг ядд нэг эвсэл байгууллаа гэхэд дараа нь ямар нэгэн гохтойгоор унгах, эргэж бутаргах, өөрөөр хэл монголчуудыг эвсэх, эвттэй байх, гүчтэй улс төрийн гүчин бий болох энэ боломжуудыг хааснаар л сул гэд хэлээд байгаа юм л да. Тэгм учраас энэ үл маш хүнд болсон. А нөгөө талаар бол энд олон одоо эдийн засгийн тийм хөгжих тийм ажтайхан гөтлөр гарах боломжтой болсон. Өөрөөр хэл сайн гөтлөр гаргахлаар одоо эдийн засгийн аудитор орох нь л дээ. А тэгээд янз бүрийн одоо энэ эдийн засгийн хувьд боломжгүй төсвийн хүрээний одоо нөгөө доктортой байдлын юунд хаалгаатай байна. Тэр нь болохоор валютын сан ч юм уу, дэлхийн банк ч юм уу тэдний заавраар ингээд хайрцагдсан юм бодлого байж байгаа. А тэгээд тэрнээс хэтрэхгүй гэхдээ чинь Монгол улс яаж өгчих юм? Ийм асуудал байна. Тийм учраас эдийн засгийн том гөтлөр гарах боломжтой. Жишээлбэл манай намаас одоо төвшүүлээд явж байгаа өргөн Монгол гэдэг одоо бид яриад байгаа шүү дээ. Эсвэл өрх гэрийн тухай бодлого явж байгаа. Нэг өрхийн тэргуунд ажлын байр эсвэл төлбөр төрийг хариуцлах жуулсан. Тэгээд энэ ийм том гөтлбөрүүд ингээд гараад тогтолцооны шинжилгээ нартай өөрчлөлтийн юмнууд гаргаад ирэхлээр айгуул бол эдийн засгийн гүч чадал хүрэхгүй төсвийн даац хүрэхгүй ч гэдэг юм уу нэг сонь сонь юм ярих нь л дээ. Уг нь бол энэ бол боломжгүй зүйл. Тэгээ иймэрхүү одоо суур нөгөө үндэслэлүүдтэй бутуу харсан гэж ингэж үзэж байгаа. Тэгээ иймэрхүү асуудал. Дэлгэр сэх дарга бас намаа сурчлаа дамжчлаа. Тэгэхээр лавж дараа. Тэгэлд одоо яг хөө бид нэр нэгдийн сонгуулиор энэ хуулиар явагдаа тэгээд 6 сарын сүүлээр сонгуул явагдана. Нэг юм баримт гарч ирвэл яг хөө. За 48 жаг тэгээд мажоритар сонгогдсон шүү дээ. 28-аас нь одоо шал өөр нэг нам, залуу нам гарч ирэл бүх суудлыг авцсан байг. Тэр тохиол одоо яах вэ? Өдөрч нөө шилждэг мэлждэг юм гоох уу? 28 гэдэг бол газар байх шүү дээ. А тэрийг л одоо тэр тохиол санал асуудал гарна л да. Үгүй үгүй үгүй. Үгүй. 28 ч бол зөвхөн мажитаас шилж хүний мажитарын хөдөлгөөнийг хамжиж яриад байгаа. Наач болоод зэрэг. Тэгвэл наач бол чууд прагматикт наач аа.
үзлөөр чиний хэлж байгаа бол наач бол хичээ тийм бол байх. Энд ч юм бол хичээ дэргүй хайрцагдсан тийм ээ. 48-аас унах юм бол 28 руу гарна. Өөрөд хэлж байгаа тэр 28 нь өнтөр нам нам гараад ирвэл айдаг нам ядаад гараад ирэх нь тийм хичээч байхгүй. Манай ирээд бүгд мэдж байгаа шүү. Одоо 5 дугаад сонгуул өгч байгаа. Энэ сонгуул үтгийг бол бээр мэдэр суучаад энэ суучна. Бүгдээр нэр дэвчээ суучаа. Бүгдийн тохироод бүгдэн хайрцагдсан ингэ сонгуул явагдав. Тийм учраас юу гэж хэлэх гээд байна вэ? Энэ 12-ны сонгуульд ч тэр одоо хууль батгдсан. Тийм чи иргэд минь те одоо сая 60 цагийн дараагийн иргэд тийм ээ. Сонголтоо зөв хэрэгтэй. Тэ энэ лөөр болохоо төчөөд үгүй явдгийн. Дахиад яваад ирэх юм уу 7 сарын 1-ний чинь бид нар чинь бээрээ үздэг уусууд бүгдээрээ суугаад явчихсан уусууд. Тийм чи дахиад 7 сарын 1 гарахгүй гэсэн баталгаа байхгүй. Тийм чи 7 сарын 1 дахиж гарах гээд байгаа юм уу тийм яах гээд байгаа. Тийм чи энэ сонгуульд нэг булгаагүй лөөгөргөө нэг гар түмнийхээ нэг эрх ашигыг ботсон тийм ээ. Сая орж ирж яа мэлэд гар хүн төчөөд гээд байгаа ш. Хятадын нэг тосгоны нэг ард түмний дань хүмүүс байгаа шүү Монгол ард түмэн. Ийм хийхгүй маваа явах чадахгүй болохоос юу хэлэх гээд байх юм бол би одоо дуслаа. Энэ ерөөсө сонголын хувьсгалыг хийх юм бол энэ генерацийн өөрчлөлт хийх хэрэгтэй. Энэ хоёр нам одоо ингээ энэ ардын нам одоо дахиад засгийн хэрэгэнд гараад дахиад явнаа гэх юм бол Монгол ард түмэн сайн сайхан амьдныг бол уучлаарай тийм байхгүй. Тийм ч шинэ хүчний гарах хэрэгтэй. Нэвчтэй гарах хэрэгтэй. Одоо ардын нам болоо сонголын хуулийн дахиад одоо болдгсон бол нэг гишүү хоёр сонгууд нь болоо 8 жил суугаад болох ёстой байхгүй. Гай гишүүнээс нэг асуулт байна л да. Жагсаалтаар бичигдэг 28 хүнд ер нь яг хин хэнийг багтаах вэ? Одоо энэ эрэмбэ гарах гэж жагсаалтаа гарах гэж намууд дотроо гоо асуудал болох уу ер нь? Ингийн ойлголт шүү дээ. Эхлээд 76-аа сонгоч нь. Тэгээд тэндээс 24-аа төрөлдөр 48 нь очиж шүү дээ. Зүгээр л өмнөх намууд 76 хүн гаргаад ирдэг үү? Тэр л асуудал шүү дээ. Тэ. Нэг хүнд асуудал биш. А одоо саяны асуулт дээр бол яг байх тэр 28 дээр уг нь бол гол намын мөрөнгөлийн намын санал чухалчлах юм. Гэхдээ бид бол яг ард нүрээс очиж сонгогч байгаа мажоратор нь бол энэ удаа чухал юм аа. А тэн дээр нэг өрчлөлт өрсөлдөе. Тэр хувийг харин 28 гээд өндөр хуваар тогтоосон шүү дээ. Тийм учраас босох тавьсан. А өмнө 25 байсан шүү дээ. Тэгээд 30 гэсэн санал орж ирээд тийм. А ер нь бол тэгээд юу шүү дээ. Нэг тойргоос 20 нэг тойргийн нийт сонгогчдын 28-аас доошгүй хувь тий гарна. Бид тэгэхээр дараа. А тэгтээ ингэсэн. Гай гişин. Тэгэхээр та нарын наад нэг хуулийн дээр нэг юм байна л да. Одоо жирийн иргэн хүн нэр дэвшээ бий тааж. Энэ бас хүний эрхийн л асуудал байгаа шүү дээ. Нэг жижигхэн нам хаалттай байна шүү дээ. Байгаа шүү дээ, байгаа шүү дээ. Яаж? Тэр босгоо харчих. Би яад нэг хүн авах юм. Энэ телевиз радиод яг сонгуул болохоор үн тариф нь ямар үнэтэй болох вэ? А? Гэвч тэр өмнөх сонгуульд байсан л асуудал шүү дээ. Тэгвэл яагаад та нар төсвөөс мөнгө тусгаад энэ телевиз радионуудаа санхүүжүүлээд нээлттэйгээр бүх хүнд иргэдэг шүүлчил гэсэн хууль гаргаагүй юм биш. Тэнц цаг хугацааны хувьд бол нэг хүн давуу үүсгэж одоо тэр барьж байгаа намуудад төрийн албан тушаалд дамжуулаад бүх сурчлагаа хийгээд дуусчихчих. Тэр тэр жага юу шүү дээ. Өөрөө ч улсын хөрөнгө шүү дээ. Наадгач нэг хүн шийдэл авах шүү дээ. Энэ хуулийг анх яаж 2008 оноос өвний нэг хөдөлгөөнүүд одоо юу гэдэг нь парламентын намуудлаад энэ зэрэг ажиллаж явах хэрэгтэй байхгүй. Жагсаал тэмцэл өстой номсмын харвал те ингэжэж энэ хуулийг нэг ажиллаж гарах байсан шүү дээ. Бид нар маань одоо үүдэгч нэг зөвлөдөг ярьдаг тэр нөгөө хэдэн тэрийг ойлголоо өгчээд хэрэгжүүлэхгүй шүү дээ. Тэр ойлголоо шүү дээ. Тэр нэг гэнэ марксистаар явсаар хагаад манай нийгэмд бас бид нар их алдаа гаргаж ш. Бид нар хатуу тэмцдэг байх хэрэгтэй. Хүн айлгадаг байх хэрэгтэй. Ингэжэж бид нар чинь өөрсдөө урагшаа явна шүү дээ. А тэгэхгүй бол одоо зүгээр одоо юу гэсэн шоронд орчлогоо бас айгаад ийж бас болохгүй шүү дээ. Ярн яагаад гэвэл бид нүүр хөвдийнхээ ирээдүйн төлөө тийм ээ явж байгаа учраас нэг шоронгоос айх нь учир дутагдталтай. Хэрвээ цаашдаа ингээд асуудал яваад байх юм бол тэр байхгүй юм болно шүү дээ. Яа тийм учраас бид нар хоорондоо тэмцэлцэхгүй тэр цус урсахгүй тул аль аль талаасаа нэгт ажиллаж яаж энэ хуйлаа сайн гарах хэрэгтэй байсан. Тэгэхээр хуйлаа муу гаргачихдаа одоо бие биетэйгээ ингээд хэрэлдээд ийм болж шүү дээ. Эрөө бүр цаашлах юм бол энэс эс юм болно шүү дээ. Хуулийн нөгөө яг хугацаан дээр бол бас бидний бас буруу аргагүй шүү дээ. Тийм үү? Бид нар бол маш хүндээ ядаж ихний тэр парламент нь ихний 1-2 жилдээ хийдэг. Тийм тогтцол болохгүй бол одоо яг 6 сартаа баригдаад бидэнд ямар ч цай өгөлгүй тавиач хийгээл эсвэл бол энийг нь бас нэг бодож харахгүй бол үнэхээр л бас дандаа шинэ жилдээ энэ дэр нэг юм асуудал байна л да. 12 сарын 20-нд батлагдчихсэн шүү дээ. Дандаа ингэж л хийж байгаа. Өнөөдөр одоо би бид нар одоо ингэ сонголт орно гэж наашгүй ч юм. Тэрүүндээ ингэ явж байгаа хэрэг ямар ч боломжгүй үйл гаргаад тавьчихсан байгаа байхгүй юу? Биш хэдүүлээ нэг юм. Тэгээ одоо яах вэ? Тэгээ батлагдсан хуулийг одоо сонголтын хувьд ийм болчлоо гэвэл оншигноод болохгүй нэгэд ерөөсөө утгагүй хүссэн үсэгөө биднээс энэ сонгуулийн хуулийн дотор